үзэгчтэй Playtime 2017 фестивал 2 дахь өдөр инхүү үргэлжилж байна. Тэгэхээр би яг одоо Replay Market дээр хүрэлцэн ирсэн байна. За энэ газрын онцлог нь юу байдаг вэ гэхээр мэдээж handmade буюу гар урлаар хийсэн хувцас, бүтээгдэхүүн, гоёл чимэл гэдээ маш олон зүйлүүд энд байна. Өөрөөр хэлбэл Playtime фестивалд оролцож байгаа залуус маань эндээс сонирхож өөрийнхөө стил имижийг өнгө төрхийг бүрдүүлэх боломжтой. За сайхан наадж гин үү? Сайхан наадж гин үү? Энэ зүйлүүдийг дандаа өөрийнхөө гараар урсан уу те? Өөрсдөө гэдэг байгаа. Хичнээн баг бүрэлдэхүүнтэй ажилт юм бэ? Ингээл найз нөхөд гэр бүлээрээ. Эдгээр жишээлбэл хичнээн түүний үнэтэй ах уу? Эдгээр ингээ 15 15 мянга ч юм уу те? Ахаа. За сайн байна уу? За сайн байна уу? Энд бас ямар үйл ажиллагаа болж байгаа бас манай үзэгчдэд тайлбарлаач хөө. За энэ болохоор Playtime-ийн official merchandise гэдэг газар байгаа. Энэ болохоор яг Playtime-ийн hi-fi яг албасны тийм бараа бүтээгдэхүүнийг албасаар дистрибьют хийж зарж байгаа. Энэ болохоор жишээлбэл энэ болохоор яг нодлон жил байгаагүй. Энэ жилээс яг шинээр гарсан тийм лого дизайнтай тийм өөрөвч байгаа. Жишээлбэл чамд ямар цомог байна одоо? Жишээлбэл манайд бол энэ бол жил болгоны зардаг тийм классик цомгууд байгаа. Жишээлбэл Lemons-ийн нодлон жилийн гарсан энэ 3 цомог байгаа. Lemons Unplugged нь байсан байгаа. Одоо болохоор гадаад хамтлагууд нь их сонирхож байгаа нь болохоор ийм Монголын тийм классик хамтлагуудын альбомууд байгаа. Тэгээд Magnolia нь бол нэлээд бас алдартай болохоор энийг бас сонирхоод өнөөрөө бас тоглоно шүү дээ тийм ээ. Өнөөрөө бас тоглоно. За. Сайхан байна. За ажлын амжилт хүсье. Баярлалаа. За. Replay Market-аас үргэлжилж байна. За тэгэхээр яг одоо миний ирсэн газар бол Poho Shop гэдэг бас яг гар урлаар хувцснууд, загваруудаа хийдэг. Тэгээд шууд энд байгаа газруудаас хамгийн их нүдэн туслаа л да. Тэгэхээр өдрүүдийг сайхан өнгөрүүлж байна. Playtime фестивал хэр болж байна? Playtime фестивал их гоё болж байна. Төрөөжлийнхээ бодвол өргөн хэмжээний би түрүү жил бас оролцож ирсэн энэ загвараараа. Тэгээд миний хувцас ирэхэд бол фестивалийн хувцас тахгүй юу? Тэгээ би Минда маягийн тэгээ бөөхөө стилийн хувцсууд хийдэг. Тэгээ энэ жил бол зохилж байгаа хувцсанд л их хөвчлэн кимоно цамц. Кимоно цамц уу? Аха та сонирхуулаад үзүүлээч. Тийм дандаа өөрөө та санаануудаа яаж гаргадаг вэ? Загварынхаа санаануудыг амар өрмөц санагдаж байна. Ийшээ хамтдаа бас үзсгээ гэж бодож байна. Энэ бүр ямар гоё юм бэ? Тийм. Ерөнхийдөө бол нөгөө нэг индаанчууд чинь ийм нүмергэн загвар их өмсдөг байсан. Тэгээд жоох эртний индаан хувцснуудыг ингээл салбартай загвар хийхээр яаж болох вэ? Энд хийх үү, тэнцэн хийх үү гэж ерөнхийдөө тухайн үед нь шууд захиагаал хийчтэй. За маш баярлалаа. Өдрүүдийг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан надаарай. Энэ жил Playtime фестивал 2017 боловсрол суугдлыг үзэгч та бүхэнд хүргэж байгаа. Тэгэхээр наадам бол үнэхээр гайхалтай өнгө төрхтэй болж байна. Жилээс жилд зохион байгуулалт, чанарч гисэн бүх зүйл нь илүү сайжирсаар байна. Сайн уу болдоо? Сайн уу? За сайхан өнгөрүүлж энэ өдрийг. За энд бол үнэхээр гоё байна тий. Тэгээ бас амар нар шараадсан чи одоо гоё үүл гараад ирлээ шүү дээ. За тэгэхээр бол Playtime админ маань бол 2 дахь өдөр болж байна. За энэгээр гоё юмнууд бас их байна шүү те би бас. Би сая Replay Market-аар яг энүүгээр сая хэсэд явж исэн чинь амар гоё handmade урлалуудыг бол энэ бас авсан. Харин энэ шилийг ханаас ав? Энэ аваас авлаа. Аха тэгэхээр энд бол яхаа аргагүй Playtime фестивалийн өнгө төрхийг тодорхойлох боломжтой бүхэл зүйлүүдийг бас авах худалдан авах боломжтой юм байна. Аха тэгэхээр өнөөдөр ямар хөтөлбөрүүд байгаа лээ үзэгчтэй бол энэгээр бол маш олон сонирхолтой үйл ажиллагаанууд бол болж байна. За бас худалдан авалт хийж болж байна. Энд юусэн нөгөө ATM хүртэл ажиллаж шүү дээ. За тэгэхээр бол Монгол шилтгэний маань бол яг зүүн хэсэгт бол найхлах хааз нэртэй бол тайзан дээр бол электро хөгжмийг бол жишээний 3 бодлол та бүхэн бүжигдэх боломжтой. Өөрсдийн хуур чадварыг сорих болно тийм ээ. За энэ бол new way тий. Энэ бол шинэ давлгаа тайзан дээр маань бол мэдээж амьд хөгжмийн хамтлагийн уран бүтээлч гадны маш олон хамтлагууд бол ирсэн уран бүтээлээ хүргэж байгаа. Өнөөдрийн хувьд бол Colors хамтлаг байна, Zamon, Nissan хамтлаг байна тийм ээ. Японы Фин хамтлаг бас хүрэлцэн ирэх болно. Олон гайхалтай хамтлаг дуучид маань бол уран бүтээлээ хүргэхэд бол бэлэн болсон байна. За тэгээд та бүхэн бол бас энд хүрэлцэн ирснээр бүхэл төрлийн үйлчлэгээ, идэж уух зүйл байна, бүх юм байна. Гой охид залуучууд байна, тийм ээ. Тэгэхээр Playtime фестивал 2017-ийн хувьд гэх юм бол за мэдээж одоо басны 5-6 жилийн өмнө ийм олон тий одоо үйлчилгээний байгууллагууд хүрэлцэн ирээгүй. За мөн дээрэс нь одоо гэрэл тайзны хувьд ч гэсэн арай өөр байсан бол энэ жил миний л бодлоор бүр төгс болсон юм шиг санагдлаа. Миний хэрэгцээ цөм бүрэн байна. Маш олон залуучууд энд цугларсан байна. Яхаа аргагүй залуучуудын фестивал юм гэж ойлгож байна. За ингээд үзэгч та бүхнийг шинэ давлгаа тайзанд анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Эргээд уулзцгаая.
Сайхан биеийг твэрх яг санаалтахтай тэнсэн сарны гэрэл залгах зүудээ харахтай чадсан сайныг дагаа салахад үнэн зүйлийг батлах гэсэн сарны байрын арч зогсох хэрэгтэй болсон төгөлдөр хуурын харц цагаан мэд хослоо төгс мэтэр бүгднийг төсөөлөн чаргах бодит амьдралын хэсэг зовлож гисэн бодох юмгүй чамтай хамт үтхийг За Playtime 2017 наадмын 2 дахь өдрийн мэндийг та бүхэндээ хүргэж байна. Энд бол үнэхээр халуухан өдрүүд бол болсоор л гадаа нэмэх 36 байхад дотор бол мэдээ сэтгэл хөдлөл бол 100% байна. За тэгэхээр бол энэ бол маш сонирхолтой олон ивент үйл ажиллагааны зохион байгуулж байгаа нэг нь бол за Эрдэнэсийн ирэл буюу What True Words хэмээх маш сонирхолтой буйха тэмцээн байгаа. За эхний 30 хүн бол мэдээж маш гайхалтай шагналын эзэн болж байгаа. Хамгийн түрүүлж даалгаврыг гүйцэтгсэн тэр хүн бол Yamaha брендийн бас маш гайхалтай банзан гитарны эзэн болж байгаа юм байна. За ингээд ялагчд маань ээлж дараал ирсээр л хэсэг ормын дараа тэрхүү гайхалтай банзан гитарны эзэн буюу ялагчтай танилцах болно. Заглах нөгөөлөжүүдий намайг бодоод дундөнгөөсөө цаанаа гонэг гүйсэн үе намуухан айцаас. За танилцъя. За Баян мөнх. За Баян мөнх энэхүү аппликейшнийг хизээд атсан ер нь мэддэг байсан уу? Шууд одоо зар сонсонгуудаа за тэр тухайн процессыг бас бидэрт ярил. 2-3 оны өмнө Playtime ер нь өмнө мэддэг үстэй ашигладаггүй тэгээд Playtime-аар ер нь ашиглах байна. Найзуудаагаа олоход хэрэгтэй шүү гэж тэгээд татчих авсан. Ер нь одоо яг ингийн амьдрал дээр ямар хэрэгтэй юм шиг санагдав. Нөгөө олохгүй газар байдаг шүү дээ. Айгүй их нуугдмал одоо нэг байрны цаана байдаг ч юм уу. Жишээ нь нөгөө байрны наан цаана хоёрыг ялгаж болох айгүй амархан. Гурван үгээр явсан. Таны тэмцээний хувьд бас төрүүлнэ гэж боддгоо ер нь аз гэж бодож чинь юу гэж бодож чинь сэргэлэн байв. Ер нь төрүүлнэ гэж нэг бодог байсан шүү дээ. Зүгээр ороод үзээ тэгэнгүүтээ эхнийхээ юу үгээ хэлсэн шүү дээ. Тэгээ хэлэнгүүт нь гүйж чичээл энийхээ What True Words нэг асар байсан. Асар дээрээс нь үгээ аваад тэгээд дахиад хайгаа үзсэн чинь нэг мод руу чиглэлтэй дараагийн даалгавар дээр очил. Тэгээд дараагийн даалгавраа нэг шоу байсан байхгүй юу. Тэгээд тэр шоугаа эвлүүлээд ингээд боолтгоо. Тэгээд ярцсан нэлнээ ноцолж байгаа эвлүүлж дуусчаа. Тэгээд дараа нь шууд чиглэлийн дагуу мангар хоол харагдахаар шууд чиглэлийн хараад ашиг гүйсээр байгаа. Тэгээд гүүгээл өсөр болж. Тэгээд уугийн ахын өмнө баг хөдөлжсэн өнөөхөө өмнө гүйж ирэх шахсан шүү дээ. За гитарын бас гоё гитар шүү те. Yamaha брендийн. Ер нь бол чи амьд хөгжим тоглодог уу? Энэ наадамд хэд удаага оролцож байгаа? Ер нь одоо ингээд 4 удаага оролцож байгаа. Дунд нь нэг завсарласан 13 оноос хойш. Нэг ер нь тоглодгоо. Тэгээ ер нь бол гитартай бол гэж хэлэх байна. Чи одоо мэрэгжлийн гитар энэгээр тэгэл ер нь хайцаг хосон ч болно шүү дээ. Харин. За амжилт хүсье баяр хүргэе. За. За ингээд өдрийн төргийн Playtime фестивалийн тухай сэтгэлээсээ хуваалцааж ямар болж байна? Хизээ ирэв? Өнөөдөр айгүй иртэрсэн манай хамтлагийн гишүүн. Сайн байна уу? Барийг үзгээд айгүй иртэрсэн. Амар халуун ч гэсэн айгүй гоё болж байна. Энэ жил жоохон хүн цөөтэй байгаа юм шиг санагдаж байна. Гэхдээ амар гоё.
Playtime-ыг загварлаг, стиллэг залуучуудгүйгээр төсөөлхийн аргагүй. Тэгээд та хоёртой ярилцж байгаа шалтгаан маань гэх юм бол хувцсны чи стил үнэхээр өрмөц онцлог санагдлаа. Тэгэхээр өөрөө оруулсан уу? Энэ хувцас болохоор Монгол дизайнерын хувцас Урангоо өдөр гээд хувцас дизайнер байгаа. Энэ хувцсыг болохоор би өөрөө хийсэн. Вау, ямар мундаг юм бэ? Performance тайзан дээр дарахтан зориулаад хийсэн. Тэгэхээр та хоёроос бас заашгүй асуух ёстой зүйл байгаах гэж бодож байна. Маш олон жил оролцож байгаа тий. Одоо үзэгч болж оролцож ирсэн. Тэгэхээр хэрхэн яаж хувьсж байна? Жилээс жилд юу өөрчлөгдөж байна? Жилээс жил яг анх бол тэгээ металлын хамтлаг амар тэгжсэн. Одоо болохоор арай манай наадам маань илүү international олон улсын болох гэж хичээж байгаа юм шиг санагдсан. Тэгээд маш том хамтлаг ирж байгаа. Peter Hook ирсэн, Radio Death ирсэн. Тэгээд цаашаа яриул тэгээд моно ирсэн. Одоо энэ жил бол фин ирж байна. Тэгээд жил ирэх тусам улам сайн болж байна. Улам хичээж байгаа нь надад анзаарч байгаа тийм. Чиний Playtime фестивалаас юуг мэдэрдэг вэ? Ямар филингийг авдаг вэ? Тэгэл амьд хөгжим сонсогчдод ер нь одоо нэг юм зохион байгуулалтын аяга ховор одоо бусад жанрын хөгжим сонсдог хүмүүст ингээл 100 айгүйх фестивал болдог. Бид нарт болохоор ганцхан Playtime болдог болохоор амар үнцэнтэй тэгэл. За маш их баярлалаа. Өдрүүдийг сайхан өнгөрүүлээрэй. Үзэгчдээ Playtime Festival 2017 үргэлжилсээр би бас нэгэн загварлаг залуучуудтай хамт зогсож байна. Өдрүүдийг сайхан өнгөрүүлж байна уу? Сайхан та сайхан өнгөрүүлж байна уу? Оо сайхан өнгөрүүлж байна. Баярлалаа. Тэгэхээр фестивалийн 2 дахь өдөр үргэлжилж байна. Та гурыг харахад маш гоё хурц загварын шийдэлтэй харагдаж байна. Тэгэхээр өнөөдрийнхээ энэ гоёлын тухай яг Playtime гэдэг утгаараа ер нь тэгээд өөрийнхөө дуртай хувцсыг л өмсөөл тий. Өөрийгөө илэрхийлж чадхаараа л хувцлаа. Be creative, be yourself гэдэг шиг. Тэгэхээр өнөөдрийн энэ хувцлалтыг бас өөрөө загварыг гаргасан уу? Тийм, өөрөө загварыг гаргасан. Манайх Gami гэдэг брэнд тэгээд ингээд өөртөө ер нь бол уурлаа л тий. Тэгэхээр өөрөө загвар зохион бүтээгээд тий хэдэн жил болж байгаа вэ? Би энэ жил сургуулаа төгссөн. Тэгээ ер нь бол сургуультаа ороод ингээд заавал Playtime Festival-ийн тухай сэтгэлээ суулцаад хэддэг жилдээ оролцож байна? Би бол анх удаа ирж байгаа. Тэгээ түрүү жил ирэх чад гэж чадаагүй. Тэгээд өөр гоё надад амт хөгжмийн. Юунд таалагдж байна? Анх удаа ирж байгаа гэхээр бас сонирхолтой байна л да. Ер нь бол яг нөгөө нэг сонсдог хөгжим угаас амт хөгжим. Тэгээд энэ жил бас маш гоё хамтлагууд ирж байгаа. Тэгээд чамайг өнөөдөр маш гоё харагдаж байгааг хэлгээд таатай байна. За чиний хувьд өнөөдөр ямар хамтлагыг дэмжиж байна? Өнөөдөр бол Colors-ыг үзнэ. Тэгээд Sonus-аа сонсно. Тэгэхээр тун удахгүй мэдээж үндсэн тайзан дээр эдгээр хамтлагаа тоглолтоо хийх гэж байна шүү дээ. Цагийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Баярлалаа. Та ч гэсэн сайхан өнгөрүүлээрэй. За тэгэхээр Playtime наадам маань бол байгаль дээлтэй хүрээндээ бас явагдаж байгаа. Би одоо энд бас хогоо барьцсан явж байна. Энэ хогийг яах шиг вэ гэхээр бас энэ за сайн байна уу? Хүнд өгөөд зөрүүлээд бас бэлэг авна гэж. За хогоо авчирлаа шүү. За энд тавьчих. За хэрэг хүн хог авчирч өгч. Ер нь гайгүй идэвхтэй харин хүмүүс илүү ингээд хариуд нь юм аавна гэж болохоор баярлаад илүү идэвхтэй байгаа. Тэгээ хог гаргалсан гэсэн багасж байгаа. Одоо бол манай үндсэн тайзны маань бас үндсэн тоглолтууд маань бол эхлэх гэж байгаа. Тэгээд Jazz Train гэдэг хамтлаг маань одоо яг одоо тавх нурм бүтээлээ хүргэх болно. Хэсэг урмын дараа уулзцгаая. The Jazz Train.
онцлоо боловсруулсан хөтөлбөртэй хамт байгаа баярлалаа. Би хөтлөгч Бариг хүн байна. 2 дахь өдөр манай амжилттай үргэлжилжсэн. Тэгэхээр өдрийн 13 цагт New Wave Stage дээр шинэ залуу хамтлагууд уран бүтээлээ бүргэсэн бол ийхүү оройны арга хэмжээг Just Train хэмээх хамтлаг нийлээ. Тэгэхээр энэ жилийн Playtime фестивалийн хамгийн том онцлог нь юу вэ гэхээр мэдээж амьд хөгжмийн бүхий л төрөл чанарын хамтлагууд оролцож байгаа гэдгээр онцлог. Тэгэхээр анх удаа оролцлоо. Сэтгэл ямар байна? Хамтлагийн хамтлагаа танилцуулаад манай үзэгчдэд. Сэтгэл ер нь үнэхээр өндөр. Үзэгчид ер нь яаж хүлээж авав? Ер нь бол jazz хөгжим гэсэн Монгол хөгжөөд бас тийм ч амар удаагүй тийм бахад хүмүүс ер нь айгүй сайхан сэтгэлээр хүлээж аваад сүүлийн дунд дээр бол бид нар үзэгчтэйгээ харилцсан яриа маягийн ингээд би тоглоод үзэгчд болох ч юм уу тийм үзүүлбэрсэн байгаа. Тэн дээр бол бүгдээ айгүй сайхнаар хүлээж авсан. Манай хамтлагийн тоо гэх юм бол 2016 оны 9 сард анх байгуулагдсан. Тэгээд намайг төгөлдөр орчштын гэдэг манай хамтлагийн ахлагч саксофонч Мөнх Тимүүлэн гэж байна. Тэгээд бөмбөрчин хөслөн контрабас хөгжимчин бас цахилгаан бас гитар тоглог. Мөнгөнд авч гэж байгаа. Тэгээд турбаачин хонгор би тавлаа. Аха. Тэгэхээр Playtime фестивал 16 жилийн турш зохион байгуулагдаж байгаа. Мэдээж өөртөө үзэгчийн хуваарч зөндөө ирж байсан байх гэж бодож байна. Ер нь Playtime фестивал та бүхэнд ямар үр өгөөж өгч байна? Ямар мэдрэмж төрүүлэх хэдэн удаа хүрэлцэн ирсэн бэ? Ер нь бол Playtime фестивал өмнө нь зөндөө олон удаа өөр хамтлагуудад яг үндсэн гишүүнээр биш зүгээр ингээд хамтарч зөндөө олон удаа тоглож ирсэн. Жишээлбэл Pipsтэй зүг тоглож ирсэн, Cushion Doyukaтай ер нь ингээд ганц нэг хамтлагуудтай зүг тоглож ирсэн. Тэгээд энэ удаад болонгууд энэ жилийн үед бол яг ингээд өөрснөө jazz хамтлаг байгуулад тэгээд өөрснийхөө jazz хамтлагаар ингээд оролцож байгаад маш их баяртай байгаа. Тэгэхээр миний хувьд ч гэсэн Playtime бол өмнөх жилүүдэд жоохон тийм hard deep санагддаг байсан. Ингээд jazz хөгжим сонсоод бас үнэхээр таатай байлаа. Тэгээд танай хамтлаг цааш томоос том амжилт төсөй. Олон жил Playtime дээр бас хүрэлцэн ирж уран бүтээлээ үргэж байгаарай. Бүр олон фэнүүдтэй болоорой гэж өрөөй. Хамт байсан баярлалаа. Хамтлагийн хамбог гişүүд юмнаас маш баярлалаа. Ингээд үзэгчтэй Playtime үргэлжилж байна. Ингээд үргэлжлүүлээд хөтлөгч болцтой холбогдсон. Яг одоо food court-д юу болж байгааг хамтдаа харцгаая. За, сайн байна уу? Сайн байна. Сайхан наацсан уу? Өө сайхан наацсан. За, манай өнөөдөр бас наадамд хүрэлцэн ирсэн. Тийм ээ. Хөгжим сонирхогчд маань ер нь шорлогийг хэр их идэж байна? Ер нь бол аюу сайн идэж байгаа шүү дээ. Пивнэ даруул гэдэг утгаараас ер нь бол махчин монголчууд гэдэг утгаар ер нь бол аюу сайн авдсан шүү дээ шорлыг. Ширэж гинөө. Зөө. Махч өөр болохоор махна аюу тийм том тэгээд аюу дангар гэдэг нэртэй мах. Оо тийм үү. Тэгээд шорлог нь зөө. За энэ одоо нэг ингээд тавхтайгаа ямар үнэтэй байгаа? Одоо нэг тавхтаа ингээд 10 маа өдөр наач. Оо за. Гаачтай. За чиний хувьд бас Playtime наадамд хэдэх удаага одоо хүрэлцэн ирж бас үйлчлэгээний ажлыг хийж байна. Би одоо 3 дахь жилдээ оролцож байгаа. За. Жилээс жилд мэдээж үйлчлэг нь бол улам сайжраад байгаа шүү дээ, тий. Тэр тал дээр чи мэдээж 3 жилийн хугацаанд бол янз янзын өөрчлөлт орсон тах л та. Ер нь бол жилээс жилд ер нь бол бүгд ер нь бол улам сайн өргөжөөд байгаа шүү дээ. Тэгээ аюу тийм ер нь залуучууд маань өөрлөл аюу тийм соёлтой болчиход байгаа. Ер нь бол хүн их ирдэг болж жилээс жилд нэмэгдэж байгаа ер нь бол. Гадны хамтлагууд ч ирдэг болсон байна. Тий, гадны хамтлаг их ирж, гадаадд их ирж байна ер нь бол бас шорлогийг манай их сонирхож байгаа ер нь бол. Тий. За, цаад болоод юу хөө одоо шорлогийн төлөөлчвөл яар шиг гэж. За, амжилт хүсье. За. Сайхан надараа. За, баярлалаа. За, өрөө минь залуусаа. Сайн байна. Өдрөө. Playtime наадамд одоо хэд удаа оролцож байгаа вэ? Би анх удаа ирж байна. За, ер нь одоо үйлчлэгээ маань одоо хэр байна? Хоол хэр амттай байна? Хоол янз бүр байна. Гоё байна. Тий. За. Хэдүүд ирсэн? 5 удаа ирсэн. Нөгөө 3 маань хаагур байна. Нөгөө 3 маань майхан руугаа явсан байна. Тий. Хоол идэж. Тэгэхээр өнөөдрийн үед та хоёрын хувьд ямар хамтлагийг сонсохыг одоо яг тэсээ ядаа хүлээж байна? Ер нь бол тэгэл За баярлалаа. Сайхан өчиг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За тэгэхээр бол Playtime наадмын маань бас 2 дахь өдөр болсон байна. Орой болсон байна. Оройн зоог барьж байгаа хүмүүс бол энүүгээр энэ food court-уудаа суугаад хоолоо зооглож байна. За тэгэхээр бол Playtime наадмын энэ үйлчлэгээ бол жилээс жилд бол улам өргөжөөд бүхэл одоо хүмүүсийн хэрэгцээ цөм бүрэн болж байгаа. Тэгээд энэ гайхалтай орой бас пив шимингээ сайхан зоог барингаа амьд хөгжмийн гайхамшиг бас мэдрэх боломж бас олдож байгаа маа. Би одоо ингээ оройныхоо хоолнд орлоо. Эргээд уулзъя. Star cardigan from Russia.
like a truly of electronic dance. Үзэгчдээ Playtime Festival амжилттай үргэлж ирсээр. Тэгэхээр энэ удаагийн Playtime Festival дээр мэдээж олон гадны гайхалтай мундаг чадварлаг хамтлагууд урилгаар ирж оролцож байгаа. За тэдний нэг нь мэдээж Star Guardian хэмээх гайхалтай хамтлаг байлаа. Nice to see you. I'm so happy. Okay. We too. Playtime Festival is Mongolian great and the best festival. And how are you feeling the stage? Before, we have seen the Mongolian people only in the books of history mostly. So this is the first time. This is a nice achievement for us. We're having a great time. I think you're looking and listening and feeling in Mongolian live music bands. And how do you think about the Mongolian music bands? And some advice, please. We have seen Mohanik, the colors, Nisvanis. Yes, good. And yesterday it was a great performance by the Lemons band, Mongolian. They are my favorites from Mongolian bands, and yes. Okay, thank you so much and good luck and have a nice time, have a nice tonight. Okay, see you soon. Thank you so much. Playtime Festival, goodbye. За, Playtime наадмын маань 2 дахь өдрийн цугларалт хүмүүс бол маш их цуглаж байна, та бүхэн харж байгаа бах. Дөнгөж сая та бүхэнд Оросын албаны улсын Star Guardian хамтлагийн уран бүтээлээ өргөсөн бол одоо үргэлжлүүлээд Raycon-ийн хөгжмөд хааруулж байна. Raycon.
Үзэгчдээ Playtime Festival 2017-16 дахь жилдээ 2 дахь өдрөө ийхүү амжилттай үргэлжилсээр нь яг одоо өнөөдрийн оргил цаг болж байна. За тэгэхээр дөнгөж цаг мэдээж тайзан дээр Recon хамтлаг гарсан. Гайхамшигт Recon байлаа. Өнөөдрийнхөө сэтгэлээс хаваалцааж тайзан дээр гарахад ямар мэдрэмж төрөв 6 дахь жилдээ оролцож байгаа гэсэн тийм ээ. Тэгэхээр 6 дахь жилийн дараа ийхүү оролцоход ямар өөр байв? Бусад фестивал, бусад Playtime-ийн удаагаас. Тэгэл угаасаа жил ирэх тусам Playtime үнэхээр сайхан болж байгаа. Үргэлжлэж дэвдэж байгаа тий зохион байгуулалт үнэхээр сайн болж байгаа. Яг олон улсын түвшинд хүрсэн том фестивал болсон байна гэдэг бид нар тайзан дээрээ сайн харлаа л та хүмүүст маш их соёлтой боловсон тийм ээ. Тэгээд гайгүй тоглосон болов уу гэж бодож байна. Энэ удаад тайзан дээр ямар шинэ уран бүтээлүүдийг хүргэв? За манай хамтлаг бол ерөнхийдөө өөрсдөө одоо гаргаж байгаа цомгийнхоо уран бүтээлүүдээс бол ерөнхийдөө тоглосон.
Тэгээд хамгийн сүүлд хэдэн хоногийн өмнө гаргасан шинэ уран бүтээлээ хамгийн сүүлд тоглосон байгаа. Үзэгчид хэрхэн яаж хүлээж авч байна? Та бүхэнд яаж мэдрэгдэв? Ямар мэдрэмж? Гайхамшигтай байлаа. За маш их баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Playtime наадамд чи өөрийгөө илэрхийлэх ямар ч стилийн мэжтэй байж болно. Учир нь энэ чиний эрх чөлөө. Magnolian. You will come, you never want. I don't mind if you come for me. Take your time, falling gradually. Drink the wine from the grapes of life. You need wine in this heart of mine. Үзэгчдээ Playtime 2017-тэй хамт аваад баярлалаа. Энэ удаад боловсруулсан хөтлөц Playtime 2017-тэй хамтран ажиллаж байна. Тэгэхээр яг одоо Улаанбаатар хотод Монгол шигтгэнд 22 цаг 16 минут болж байна. За дөнгөж сая Magnolia хамтлаг гайхалтай уран бүтээлүүдийг үзэгчдээ, фэнүүддээ хүргэлээ. Яг одоогийн сэтгэлээс хаваалцаж дөнгөж сая тайзнаас буулаа. Хэр ядрав, ямар мэдрэмж төр үзэгчдээс ямар филингийг авав? Стогоо шүү дээ. Одоо ер нь бол бид нар 3 дахь жилдээ оролцож байгаа. Тэгээд энэ бол бид нар бол
Өмнө би анхны жилдээ ганцаараа орж ирсэн. Дараагийн жилдээ гурлаа орж ирсэн. Одоо бүгдээрээ додолоо орж байгаа. Тийм бүр додолоо олцсон. Тэгээ жил ирсэн бид нар үржээ. Тэгээд бас үзэгчдээс үржээд бүгдээр л үржээд байх шиг байна. Нэрний хувьд амар содон нэртэй. Magnolia гэдэг нэртэй. Нэр нь анх яагаад ийм нэрийг өгөхөөр болов? Ямар түүхтэй юм? Яагаад амьд хөгжимд ахтуурлах болсон? Өөх түүхээс авалцаач. Тийм, Magnolia гэдэг чинь бол угаасаа яг сонсоход бол яг Mongolian гэж байгаа юм шиг тэр үгэн дээр тоглолцсон. 4 оноос Magnolia гэдгээр хөгжим зохиож ирсэн. Тэгээ би түрүүд чи 100 анхныхаа цомгийг гаргасан юм аа. Тийм. За өөрийн чинь хувьд ямар мэдрэмж төрөв? Тайзан дээр гарахад ямар бай? Playtime Festival 2017 чиний хувьд яг ямар байна? Чамд ямар мэдрэмж төрүүлж байна? 2017 оны Playtime бас гоё болж байна. Өмнөх 2 жил ирж оролцсон. Тэгээд энэ жилийн хувьд болохоор айгу гоё цаг таарсан. Тэгээд 8:50 гэдэг бол айгу гоё цаг. Оргил цаг шүү дээ. Оргил цаг. Тэгэхээр бидний хувьд бол мэдээж хэрэг илүү наастар илүү өндөртэй л байсан. Ер нь энэ амьд хөгжмийн хамтлагуудад Playtime Festival хэрхэн яаж өөр өгөөж өгдөг бол? Playtime Festival бол Монголын амьд хөгжмийн хамгийн жилээ болдог хамгийн чухал үйл явдал. Тэгээд Playtime байхгүй байсан бол одоогийн байгаа олон амтлагууд баг байхгүй байсан. Тэгээд Playtime-аас боож айгүй олон амтлаг үүссэн. Тэгээд одоо хүртэл ингээд 10 хэдэн жил болж байгаа. Одоо хүртэл Playtime ингээд айгүй сайн ингээд бүр л том болж явж байгаа. Жил ирсэн бүр томорж байгаа гэдэг нь бол бас айгүй сайн гоё. Ярилцсан таатай байлаа. Үчиг сайхан өнгөрүүлээрээ бидээж бидэрт бас маргааш гэж нэг өдөр байгаа. Тэгэхээр Playtime Festival улам илүү цаашдаа өөр өгөөж өгөөж бас танай хамтлагийн хувьд ч гэсэн илүү амжилтыг олоосаа гэж хүсэж байна. Бас дэлхийн тавцанд гараасаа гэж хүсэж байна. За баярлалаа. Өнгөрүүлээрээ баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр та бүхэн бас Playtime наадмын манаас 2 дахь өдрийн орой болсон байгааг та бүхэн яг одоо харж байна. За тэгэхээр тэнд бол электро наглахаас таазан дээр электро хөгжмийн бас гайхамшиг мэдэрж байгаа бол за их тайзан дээр бол жинхэнэ рокууд бас рок хөгжмийн гайхамшиг бас мэдрүүлсээр байна. За тэгэл энэ хоёр манаас арай танд хүнддэт байгаа болохоо за энд бол Leven Rose хэмээх энэ 3 дахь тайзан дээр бас акустик тоглолтыг бас үзэх боломжтой. Яг одоо бол альтернатив утгаа уран бүтээлээ өргөхөд бэлэн болсон байна. Ингээд хэсэг урам дараа эргээд уулзцгаая. Хайрачинада хайртагит гэшивэн харин маргааш болоход нүдэрэ шивэн заримдаа чинада хайртагит гэшивэн. За энд бол ийм үйл явдал болж байна. Акустик гитар, задуучин отгоо манаас уяраа чадсан бол яг одоо их тайз руу та бүхнийг анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Тэнцээ бол жинхэнэ рок Nisvanis. Nisvanis. Санааны хосрлос болж сэтгэхийн дэндэгдэн гарсан энэ хизээш тусахгүй бид эвдэн сүтгэгц цаггүй бид эвдэн сүтгэгц цаггүй маргааш хин бүхэн хамаатай үнэс болж бүгд аймаа боддог эргэн дайрандаа хизээч итгэхгүй харамч бурхны амьдрал энд байхгүй харамч бурхны амьдрал энд байхгүй хизээнийг
мэдээсэж магадгүй хацаас чулуу нүгдэж магадгүй Хүчтэйг цагт мэдээсэж магадгүй шатнаас чулуу нүгдэж магадгүй Хүчтэйг цагт мэдээсэж магадгүй Хүчтэйг цагт мэдээсэж магадгүй Чизангаса болж миний төрөгдөл ихсэ Сургууч нэг л мэдрэгдэхгүй байх чинь Уруудал доротлоос айсных уу Бүгсрэл төрөлтоос айсных уу Төгсгөлний төгсгөлийг харах гэсэн Миний солиот тохсэлвэ I just want the намайг тарчилгах боллоо Шамдан болон намайг тарчилгах боллоо Томсмэт намайг тарч боллоо Хүчтэйг цагт мэдээсэж магадгүй Хацаас чулуу нүгдэж магадгүй Хүчтэйг цагт мэдээсэж магадгүй Шатнаас чулуу нүгдэж магадгүй Хүчтэйг цагт мэдээсэж магадгүй Хацаас чулуу нүгдэж магадгүй Хүчтэйг цагт мэдээсэж магадгүй Шатнаас чулуу нүгдэж магадгүй Үзэгчдээ Playtime 2017 сэтгэл огшруулсан мэдрэмжүүдээр дүүрэн ийхүү 2 дахь өдөр маань өндөрлөгч байна. Тэгэхээр яг оргил цагаар буюу одоо 23 цаг 40 минут болж байна. Playtime-ийн домог Нисванис дүнгийн сая тайзан дээр гарлаа. 16 жилийн турш тасралтгүй оролцож байгаа танай хамтлагт хүндэтгэл үзүүлье. Тэгэхээр энэ үчийн мэдрэмж ямар байв? Playtime наадамд тасралтгүй 16 жил оролцсон. Тэгээд би жилээс жилд Монголын залуучууд ямар гоё өөрчлөгдөж байгаа. Тэдний амар гоё барууны залуучуудаас дутгааргүй, соёлтой, боловсралтай, тийм өөрсдөө мэдэрсэн хүч чадалтайг тэдний ирж хүчийг мэдэрч байгаадаа маш их баяртай. Бид нар бас азтай болсоод. Нисванис тайзан дээр гарсан чинь бүгд ойрлж ийн, үстэй толгоогоо зулгааж ийн. Тэгэхээр амьд хөгжмийн хамтлаг төвсөл хийсэн хамтлаг бол яхаа аргагүй Нисванис. Одоо энд сүүл төрөн гарч байгаа бүх шинэ залуу хамтлагууд танай хамтлагийг сонсож, танай хамтлагийг мэдэрч энэ амьд хөгжимд оролцгаасан. Тэгэхээр залуу хамтлагууд та юу гэж хэлмээр байна? Ямар зөвлөгөө өгмөр байна? Би бас манай хамтлагийг сонсож бидний урд анх ингээ бүжилжсэн толгоос чинь залууч өнөөдөр бидэртээ зэрэгцээ цуг тайзан дээр тоглоод бидэрт бас ингээ талархлаа илэрхийлэхэд би маш их баярлж байдаг тий амар их баярлдаг. Галын унтраахгүй Монгол рок pop шинэ урсгалыг 90-ад оны шинэ урсгалыг оруулж ирээд бид нар бас энэ хайр хүндэтгэлийг даагаа явж байгаадаа бас их хариуцлагыг даагаа явж байгаадаа талархаж явдаг бас хичээх болно. Playtime фестивал энд оролцож байгаа амьд хөгжмийн хамтлагууд тий Монголын амьд хөгжмийн хамтлаг хаа хүрэх ёстой вэ? Та хаа хүрэх ёстой? Цэг нь хаана байна гэж бодож байна? Хүмүүсийн оюун санааны оргилд хүрэх ёстой гэж бодож байна. Түүнээс би дэлхийн дээвэр дээр гэдэг ч юм уу дэлхийн тайзан дээр гэж их тийм ярмээргүй бүх хүний оюун санааны оргилд хүрээсэй гэж хэлж байна.
Дөнгөж цаг тайснаас буугаад ингээд тантай ярьж байхад маш их хүндэтгэл үзүүлмээр санагдлаа. Playtime фестивал олон жил үр нөлөөгөө хүч чадлаа үзүүлж төрөн гарч байгаа хамтлагуудад inspiration, motivation өгөөсэй гэж хүсэж байна. Тэгээд танаа цаашдын хамтлагийн чинь ажил үсэ өндөр амжилт үсэе. Маш их баярлалаа. Ярилцсан таатай байлаа. Баярлалаа. Үзэгчдээ бид Playtime-ийн домогтой ярилцлаа. Харин одоо Playtime 2017-гийн тайзан дээр One Sentence Supervisor хамтлаг амлах болно. One Sentence Supervisor.
үзэгчтэй Playtime Festival үргэлжилсээр Улаанбаатар хотод яг одоо Тэг цаг 26 минут болж байна. Энэ өдрийн одоо сүүлчийн хаалтын тоглолтууд үргэлжилж байна. Тэгэхээр миний хажуу сууж байгаа энэ гайхалтай чадварлаг хоёр залуу бол мэдээж One Center Supervisor хамтлагийн гишүүд байгаа. Nice to meet you. I'm so happy. And the Playtime Festival is Mongolian greatest and best festival. And how do you feeling to perform in a Playtime Festival stage? It's very exciting, of course. Really? Because, okay. Yeah, we don't play that often on stage like this, so it's very exciting. Yeah, and it's very exciting to see the country, of course. And you? Yeah, it's awesome that big crowd. We never saw that a lot. Yeah. Very excited. Okay. I think your band is so amazing. What do you say, Mongolian fans? Well, it was very impressive. Before we played, we looked what the crowd did, and that was impressive. Thank you, guys. Thanks. See you soon. Okay. Playtime наадамд өмнө нь би ганцаараа идсэн бол одоо Playtime наадамд гэр бүлэрээ ирдэг болсон. Энэ бол манай гэр бүлийн хамгийн сайн босомжуудын нэг билээ. Playtime Festival 2017 тавтай марл үзэгчтэй 2 дахь өдрийн их амжилттай үргэлжилж байна. За тэгэхээр 106-тай 3 өдрийн 2 нь одоо инхүү дуслаа. Аха. Дорой юм аа. Тэгэхээр өнөөдөр маш олон адал явдлыг тууллаа. Food court, replay market мэдээж гайхамшигтай хамтлагууд аядуугаа өргөлөө. Өнөөдөр үзэгчдийн feeling бол бүр дээцэгтэй хүрсэн байна. За мэдээж бас сонирхолтой маш олон ивент зохион байгуулагдлаа. Гадны мундаг уран бүтээлчд бас энэ удаагийн Playtime наадмын чимлээ. Тэгээд бас Бакад нэг өдөр байгаа. Та бүхэн сүрэлцэн ирээрэй. Маргаашгүй 3 дахь өдөр Японы алдарт Fins хамтлаг ирэх болно. Энэ бол яхаа аргагүй амьд хөгжмийн домгуудын нэг юм. Ингээд маргааш иргэн сая үзэгчтэй боловсрол сувгчлийдтэй хамт байсан та бүгдээрэнд маш их баярлалаа. Арай сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. I said,